За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчүүлгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Юуны өмнө тандаа өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт эгч Оюунжаргалаас нь мэндчилгээ илгээсэн байгаа. Эгчийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө амгаас хайртай дүүдээ энэ сайхан оройн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд дүүдээ эр цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Миний дүүгийн өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай, асаасан гал нь түллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж байх болтугай. Дүү минь бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Дүүдээ аз жаргал, амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Дүүдээ хайртай шүү гээд дуучин Найдандоржийн дуулсан хайраар зөөлөрдөг хорвоо хэмээх дуугийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за. За, уялаа эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй цэргийн баярын тохиолдуулаад хайрт дүү Мөнх-Эрдэнэдээ зориулан хайрт эгч Оюунжаргалаас илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За, эргээд холбогдъё байна уу? Байна уу? За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдан үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай эгчдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, баярлалаа гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралын хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За..